сайн бацгаана уу? Өнөөдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн видеод бичлэгээр дамжуулан англи хэлний үгээ хэрхэн сайн цэжлэх, мөн түншлэн хэрхэн дуудлага зөв дуудлагатай, зөв утгатай, хэрхэн ерөөсөө ингээм мартахгүйгээр сайн цэжлэх байдлаар ярахаар боллоо. Видеогоороо дамжуулан. За, хэдүүлээ шууд жишээ аваад тэгээд цаашаа явъя гэж бодлоо. За, жишээлбэл эхлээд ингээд үгээ бичсэн байгаа тийм ээ. За, бидний өнөөдрийн цэжлэх үг маань болохоор xenophile гэсэн үг байгаа. Энд үгний дуудлагыг надгүй мэдгүй байх тохиолдол байгаа тийм ээ. За, эхлээ юу гэсэн үгээ бичнэ. Дараа нь хэдүүлээ юу яах вэ гэхээр dictionary-гаас хараад энэ үгийнхээ үгийн аймгийг харахаа. За, одоо жишээлбэл xenophile гэдэг үг маань noun байгаа. За, хэдүүлээ дараа нь болохоор ингээд noun гэж бичнэ. За, дараагаар юу яах вэ гэхээр одоо хэдүүлээ дуудлага сонсноо гэсэн. За, яагаад дуудлага ерөөсөө амар чухал байдаг вэ гэхээрээ үгнийхээ дуудлагаар цэжлэхгүйгээр өөрөө хэрвээ та жишээлбэл буруу тэвхэх үгээ дуудаад ингээд цэжлээд байгаад байвал нөгөө дараа нь listening маань орж ирэхэд тухайн үгээ ялахгүй байх тохиолдол байдаг. Аль эсвэл хүнтэй яриад байхад нөгөө хүн чинь таны цэжлсэн үгийг ашигласан мөртлөө та тухайн үгийг ойлгохгүй байх тохиолдол зөндөө байдаг учраас үгнийхээ дуудлагатай нь хамт үгээ цэжлэх нь хамгийн зөв байдаг байгаа. За, үгнийхээ дуудлагыг Merriam-Webster-ийн dictionary-гаас харж болно. За, өөр мөн түншлэн wordsinasentence.com, аль эсвэл нөгөө монголын болортойл.com, эсвэл Oxford Dictionary гэд таны нөгөө American English сурж гинүү, British English сурж гинүү гэдгээс чинь шалтгаалаад accent-а та өөрөө сонгоод тэгээд дуудлагыг сонсгаа. За, одоо жишээлбэл энэ үгний манд дуудлаг байна тийм ээ. Энэ үг маань болохоор xenophile гэж уншигддаг. За, тэгэхээр энэ үгнийхээ дуудлагыг одоо сонссныхаа дараа дахиад дуудах хэрэгтэй байгаа гэсэн. За, xenophile, xenophile, xenophile. Энэ үг маань noun. Окей, таны дуудлага одоо гайгүй боллоо. Одоо юу хийх вэ гэхээр үгнийхээ нөгөө утгыг гаргаж ичих байгаа гэсэн үг тийм. За, одоо жишээлбэл xenophile гэдэг үг маань болохоор a person who is attracted to foreign people's cultures буюу бусдын соёлд им attracted болсон хүнийг хилдэг байх нэ гэж чинь. За, одоо энэнийхээ ардаас энийгээ одоо биччих нэ гэсэн. За, одоо ингээд үгнийхээ дуудлагыг мэдсэн, үгнийхээ аймгийг мэдсэн, дуудлагын дагаад уншсан. Одоо хэдүүлээ болохоор утгын бичэн. A person who is attracted to foreign people's cultures. Окей. За, хэрвээ та англиараа сайн цэжилж чадахгүй бол монголоороо ч гэсэн арталт нь бичиж болно гэсэн. За, одоо үүний дараа яах вэ гэхээр дараагийн step нь яг энэ үгээ орсон өгүүлбэр зохиох бас харин энэ үгээ орсон зөв өгүүлбэрүүдийг интернетээс олох. За, ингээд бол та wordsinasentence.com эсвэл wordhippo.com эсвэл sentence.yourdictionary.com гэсэн гурван сайтнаас аль нэгнээс нь та өгүүлбэрүүд харж олно гэсэн. За, хамгийн багадаа та 5-10 өгүүлбэр хараарай. Тэгснийхээ үр дүнд одоо утгыг мэдэх нь шүү дээ. Энэ үг нь ийм утгаар ашиглагддаг ах нэг. Дараа нь тэндээс хамгийн таалагдсан, хамгийн ингээд ойр дотн одоо энэ үгний утга нь гарсан өгүүлбэрийг дараа нь дэвтэр дээрээ бичиж олно гэсэн. Жишээлбэл, the British xenophile traveled to France for a cooking class because of his interest in French cuisine гэдэг үг ба. За, энэ маань болохоор одоо xenophile гэсэн үгний юуг нь утгыг нь илүү сайн гаргаж байгаа учраас энэ хүүгэлбэрийг би бичлээ гэсэн утгатай. За, дараа нь одоо та ингээ үгээ бичлээ. Энэ болохоор нэг үг цэжлэх арга маань гэсэн. За, дараа нь одоо яа цэжлэх вэ? Дараа нь яа цэргээх вэ гэхээр энэ хүү үгээ өдөр болгох харах гэсэн. Жишээлбэл та өдөрт 50 үг цэжлж болно, өдөрт 30 үг цэжлж болно. Гэхдээ тооны чанараас илүүтэйгээр та нөгөө илүү чанартай цэжлэхийн тулд ингээд цэжлэл та илүү мартагдахгүй гэж миний хувьд зөвлөх юм. Өөр зөндөө олон арга байгаа тийм ээ үг цэжлэх. За, жишээлбэл листээр бичиж болно, аль эсвэл төсөөлж цэжилж болно, аль эсвэл флаш карт хийж болно, эсвэл нөгөө нүдэнд харагдхуйц газраа том том цаасан дээр өнгө өнгийн балаар бичиж болно гэх мэтэр зөндөө олон арга. А, гэхдээ тэр олон аргуудыг туршиж үзсэн үндсэндээр энэхүү арга миний хувьд хамгийн сайн санагдсан. Та магадгүй энэхүү аргыг туршиж үзээ, тэгээд үгээ бас сайн цэжилж магадгүй байхаа гэж бодож байна. А, гэхдээ хамгийн чухал зүйл нь энэхүү үгээ одоо жишээл өнөөдөр сэрлэгж жадхад маргааш нөгөөдрийн маргааш гэд байнгын давтаад явбал илүү их сайн шүү, мөн түншлээ өгүүлбэр хараад тэгээд явбал илүү сайн шүү гэж үзүүлж байна. За, өнөөдрийн видео бичлэгээр дамжуулан энийг хэлхийг хүслээ. Наа, баярлалаа. Тэгээд хэдүүлээ дараачийн видеогоор эргээд уулзцгаая. Өө, нэрээ манайх Үнс онлайн English Learning House 11 сарын сүүлээр эхлэх ангитаа эсэлтэ авч эхэлж байгаа шүү.
Бүгдээрээ өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Баярлалаа.